Яах юм бэ? Тэр хоёрын тэрийг авах. Миний үл юм уу? Хоол амтчиг юм аа тэр хоёрыг. Тэр. Тэр хоёр хоол хийж. Чи гидсэн мэдсэн тогтсон байх тийм. Олон жил байгаа. Ямар халуун байна. Нөгөө нэг ямар хэрэгтэй тэмдэглэж байсан. Америк ричэд яа. Яа, за. Өнөөдөр одоо л нэг юм аяг биений хүс гарч ирж байна. Яасан? Боцолж байна. А би тэр чи траягаа гардаа. Гэхдээ би тэр бас нэг тийм ганцхан. Дараа хүрээ. Тийм байна. Би бидэд аваач. Аа, нааш гай. Үүсэ нэсэ. Бүгдээрээ усан дотор тагсаа байж. Насихын чингэрүү чимчээ. Одоо гацсан бас тийм. Яа хөлөж аим чи. Башичи роо. Оо, болсоо одоо дараа дараа. Та нарыг багш чи хэлэхгүй за юу. За. За маш их баярлалаа та бүхэн. Та нарыг багш чи хэлэхгүй за юу. За баярлалаа. Багшаас харамстай. Багштай ингэж би гитээ гэдэг. Багштай одоо ингэ багшаа олж. Ингэ гатарч кампустай тэгдэг байгаа гэдэг. Одоо нэг би ингэ Тэгээ гай. Монгол ариусан би ариусан одоо ингэ бүгдээрээ бүгд айлт байхаа. Одоо сая ганц орсон бүх тиймээ гэдэг. Орон тэгээд яах вэ дээ. Дуусаа. Дуусаа. Дуусан цаашаа тэгээд инээ тэрэ гэж. Тэгээ хаан барих юм бэ? Буцээ, буцээ. За, би энэгээр ячиж заяа. Би энийг хараарай за. Энийг хараарай. Энийг дохоор. За, анхаараарай. Анхаараарай, бодоогүй. За. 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 За, барих өвчнөс муу чи барих. Хэвээр байсан байх. Тэр он Энэгээр авсан юм биш нүү, зургатаар гардаг байхгүй юу? Чи одоо өөрийгөө зургатаар хараад, за, энэ дүүртэнд зургатаар ингэж гарч байгааг хараад. Мухтараа бас гараа амнаас. Одоо Нэг үдээс таа. Хийж байгаа юм. Махыг чүчнээ ядарч байгаа юм. Бас бичлэг хийж байгаа юм. байгаа хүн бас хүн хоёр. За, би тэд сая одоо төгсөлтийнхаа баярыг хийгээд миний одоо 32 алтан гараацаа өдний урагт гүйцэж өндөр төгсөлт халуун нисэх далай дэгсээр одоо яг амьдралынхаа алтан агуулгад болж ирчээ, тийм. Аяга сууц насныхан төгсөлтийн баяр, амьдралынх нь бол алтан харгуун эхлэл болсон юм төгсөлтийн баярыг бид бол одоо маш сайхан тэмдэглэж өнгөрүүлж байна. Одоо бидний гол үйл явдлууд одоо сургууль дээр юм бол физ хичээл нээлттэй болцсон дараагаар Батан дуулын бичиг газар одоо тэгээ олон янз гадууртай цэнгэл гэсний эцгийг цэнгэл гэж одоо эцний хаяад очиж бид нар бол одоо энэ зугаалгаа маш хөгжилтэй өнгөрүүлэн. За, энэ. Зугаалын гол эзэн бол одоо яах вэ, манай алтан зориг нэг юм байгаа. Энэ үедээ бол одоо бид алтан зоригтой гэсэн хүндэт өргөмжлүүлдэг. Яагаад гэвэл одоо тийм усан байдлын гол эрчимтэй зоригийг мухаж явсан манай махбод ажиллагаа явуулсан. За, бид хүүхдүүд маань тийм амралтынхаа тухай бол өөр өөрийнхөө сэтгэлийг ярьж байгаа. Багш нар бол их сэтгэл өндөр байгаа. Энэ 32 алтан гараацаа бол 38 гол гэсэн нэг ангийн багштай байсан бол 14 насны дүүсэн эцэг их дараагийн багшийн хүмүүс оролцож 52-аас 52 хүн гэдэг их өндөр зугаалга болсон. За, тэгээд үзье. Дасцсан. За, гол хүндээ хамгийн бусдын хүмүүс одоо дасцсан. Тэр галын хажуу маш гоё газар утсан. Тэгээд тэнцээ өдөөрөө гоё хийлээ. Надад гоё хийсэн. Яагаад надад тийм үйл бэ гэж, яаж юм амар л хөвдөг, амар устцай тийм үйл болохоор тэгээд миний энэ төслийн гол маань маш гоё болсон. Тэгээд ангийнхан байгаад одоо конкурсын ажилтаа ороод хүсэн сургууль аваарай. Тэгээд Миний яг сая зугаалга болсон багштай эзэмдээс арстай үйл ялгсан байх гэж байгаа. А тэгээд бас хүүхдээ болсон. А жишээлбэл баахын